Гилберт бол гаргаж ирсэн байгаа. Майк Уильямсыг легионер тоглолчоор гаргаж ирсэн. Байрон Уэсли шууд бөмбөг таслаад энэ тоглолтын эхний хоёр оноо багтаа авчирлаа. Mongolians өмнөхлөө тэмцэл. За хишиг хоёр хоёр дахь болж багтаа үүсгэсэн Майкл Уильямс 3-аас шид зөөр дансан. За Майкл Уильямсын тоглолтод хоёр үлрэлт үүсгэж чадлаа. Хишиг хоёрын хамтаж багтаа эргэмжээг авчирч байна. Дахиад шийдсэн шийдэлтэй амжилттай болсон. Майк Уильямс. Уэсли хамаач аргасан шүү. Гоё тоглохоо да. Байрон Уэслид одоо юу ярихгүй. Финалийн цувралд үнэхээр хангарч исэн юм тамирчин багийн ахлагч Борглын Бацуулбоо тэр дорн 3 оноогоор хариуг өглөө. Хамт стоп дээр 21 оноогоор баг нь очих бүх одоо 21 оноог ганцаар авсан, тулан мөнгө тассан. Гараад ирлээ. Тоглохоо болсон. Мөнгө таслаад 2 оноо ганцаар авч явж Майк Уильямс мөнгө эзэмшиж байгаа. Бацуулбоо нэг зэг дээрээс хоёр дээр авсан шиддэг цагаар тунгаалаа. Монголиас баг маш хүчтэй зогсож шийдэлт бол юм сайтай байгаад байгаа. Бодлосын гой дамжуултыг өгсөн Борглын Бацуулбоо багийн ахлагч. Эс зүгч эхнээс нь шууд солиосоо явжлаа. Ахмад за дамжуулт ирсэн Сэргэлэн Баатрын давхлаа амжилттай болсон нэмэлт шийдэх үйлдэл болсон. Бөмбөгтэй байсан зөрөө тотал бөмбөгийг тасалсан Батбаяр нэг дохиод. Дохиосон. Буцаатар буцаад өгсөн Ахмад Гилберт Ронон шийдэлтэй амжилттай болсон. Ахмад Гилберт хумж ороод гаргасан. Дорж ярилт 3 дээр сувсууд хотын заа шидэлтийг гүйцэтгсэн туршлагатай тамирчин Дорж ярилт 3 оног авлаа. Дорж ярилтын эсрэг Ахмад Гилберт бие өгөөд явсан. Хоёр хамгаалагч та болсон. Самарсан тоглоом. За Байрон Уэсли доошоо дамжуулт ирсэн Джонатан Галлоуэй. За Байрон Уэсли өөрөө зарж орж ирээд дундын заа шидэлтийг амжилттай болсон. За тоглоомд түрүү дөрж гоё өгсөн дөө. Тоглоом амжилттай болгосон. Нэмэлт үзье бат. Ахмад Гилберт бөмбөгөө таслуулсан шууд ордон тоглоом шилжиж байна. Уэсли тоглоом амжилттай нэмэлт нэг шийдэлтийг хийгээр боллоо. За Майкл Уильямс зүүн рүүгээ яваад орсон. За уур чадраас үнэхээр өндөр юм байна өө Майкл Уильямс. Сэгэлээ бас ийм зүйл ажиглагдчих болно. Ахмад Гилберт шийдэлтэй амжилттай болсон. Уэсли насан жаргал. За хоёр хамгаалагч, нэг хамгаалагч, хоёр тоглогч дээр очсон шийдэлтэй амжилттай болсон. Насан жаргал талбайд орж ирээд дасгалжуулж плей-офф бас шалгаруулж байсан. Сүхбат булгаталтайг онгойлгосон. Тоглоом амжилттай. За Галлоуэй 3 хамгаалагчийн голоос бөмбөггүйд гоё болсон Байрон Уэсли. Хялбархан хоёр оноо авлаа. Джонатан Галлоуэй довтлогоо авлаа. Урд харин Наран гэрлийн Батбаяр ганцаараа гараад ирсэн байна. Сэлэг Бодос баг онооны тэргүүлэлтэй болсон. Галлоуэй дээр ирсэн дамжуул ахаа хоёр хамгаалагч өөр дээр татсан Авермидийн довтлоо амжилттай. За Будталбай нь жоохон хилчих юм бол тий. Дамжуулт нийцэндээ ирсэн дамжуултууд явсаар байна. Довтлоо оноогтой Ахмад Гилберт хоёр оноогоор хоргож байна. За ийхүү хоёр оноо тоглолтын эхний хагас 38 35 хавцтайгаар тэнцвэрхэн рүүгээ хөдөллөө. Голд ямар гой дамжуултыг өгсөн бэ? Гэхдээ довтлогон дээр Байрон Уэслигийн хаа дамжуулттай боллоо. За Явцаа бүрүүдэжлэр бөмбөг ирсэн. Насан жаргал 3 оноо шилдэг гүйцэтгсэн. Насан жаргалын шилдэг амжилттай болж байна. Таслагдсан. Энд хөөрөөд өгсөн. За доор доор оцлоо. Нэмсэн тоглоом оноогтой. За Галлоуэр хоёр ч удаа лейап тоглохоо явах гэж үзлээ. Тэгээд олон зай шилдэг Майкл Уильямс гүйцэтгсэн шилдэг амжилттай. Арай илүү юм гэж харагдахаар байна. Арай тийм хурдтай уран хөдөлгөөнтэй юм байна дээ. Шилдэлтийн яг зөв нэг алсын зурлаас харахад тийм өгч чадсангүй. Дамжуултаа алдсан. Шууд уран тоглоонд гараараа гаргасан. Уэсли эзэн тоглоо байлээ. Амархан хоёр оноо. Их тааруу дамжуулт таслагдсан да. Майкл Уильямс давжин дээрээс 3 оноо шилдэг амжилттай олгосон. За суулгах юм бол үнэхээр найдвартай байна. Бөмбөгийн тоглолтод оролцсон шаардсан хувилбар амжилттай боллоо. Хувилбар гоё амжилттай боллоо. Санаараа хангалттай зай гараад ирсэн. Хотын зай шийдэлт нь амжилттай болсон. За бүрэн давттай тоглогч. Тулаг гоё ороод ирсэн. Зүүн ороод баруун хараад өсгөөд хоёр оноо авчирдаа. За голт Голоор бөмбөг тавьсан. Бүрүүдэрч бөмбөг шилдэл завчин дээр очсон Сүхбатын хотын зай шийдэлт амжилттай. За Бацаргийн Сүхбат яг Солонгор өсөөд олон талд олон. Ахмад Гилбертээр хинч очсонгүй шийдэл нь амжилттай болсон. Хоёр тоглогчийн хоорондоо ойлголцоогүй байдгийг за өвдөр нь залсан ямар нэгэн Дүрслэл байхгүй. Довтлогоо 2 оноо авлаа. Үзье бац. За үзэгчид бодсон хөгжил дэвшигчид бас тоглолтод орж ирлээ. Зүүн довтлогоо оновчтой болсон. Гоё довтлогоо. Нийлээд боломжийг үүсгээд орон довтлогоогоо алдчихлаа. 3 дахь боломж. Хөрөвдөрч эцэст довтлогоогоо зөрсөглөө. За хөрөвдөрч болон Сүхбат гэсэн тамирчид бол самрын дэвшлэг маш гоё амжилтгүй болоод байгаа. Доошо гоё өгсөн. Довтлогоо оновчтой болсон. Сэргэлэнбаатар. Тооны хавцаа 60 60 гаргаад өгсөн Үзий бат. 3 онооны шийдэлт амжилттай болсон. Мимас өрөнгийн Үзий бат. Шүгөөр. За Ахмад руу их таарууд амжилтыг өгсөн. Сүхбат хурдан довтлогоонд орж ирсэн. Довтлогоо амжилттай. За ямар нэгэн алдаа байхгүй юм байна. Шүгэл дуугарлаа. Ороод ирсэн. Довтлого цай гардаггүй. Хэцүү байлаас. Довтлогоо амжилттай болсон. Тоглолтын дөрөв гол авлаа. За Ахмадаас түндээс л авсан. Ахмад бодолтой талаар өөрөө яваад орсон. Ахмад Гилбертийн довтлогоо амжилттай болж байна. Ердөө довтлогоо нь оновч болсон. Будтал баг Сэлэг бодсог бүдээд ирлээ. Wesley бэлдэж байгаа. Зөрөөд орсон. Залаад өгсөн. Энэ шийдэл чухал. Шийдэл чухал шүү дээ. Хожим шумнаас Сэлэг бодонсоо бөмбөгийг тоглолтод оролцуулсан. Тоглолтоо Уильямс тавьсан. Уильямс! Ямар амар юм хийж вэ? За тоглолтод оролцуулсан. Хүрдөрч уршаа гараад ирсэн. Баяр Wesley-ийн тоглолтын эцсийн цэгийг Стэн Нака тавьж байна. Ингэх Монголын дээш твшин гарч ирээд анхны ажлаа маш өчрэг баг Сэлэг Бодонсын талбай дээр шахуу Дахин Юнайтед аренагаас авснаар үлрэлтийн хүчник нэг тэг гэж бичигдэж эгэлтэй. Харин Сэлэг Бодонсогийн тэг нэг буюу эхний тоглолтод яадаг ламслаа.